Самцхан үзэгчдээ та бүхэн арай амралтаа идэхдээ өнгөрүүлж байна уу? Оргилцэг мэдээлэл хөтөлбөрийн 21 цагийн дугаар эхэлж байна. Анхаарлаа хандуулна уу? Эхний мэдээ. За манай мэг нийт малынхаан тодорхой хэсгийг нь өндөр ашиг шимтэй буюу махны чиглэлээр үсгэн үржүүлж байна. За харамсалтай нь өнөөдрийг хүртэлх хугацаанд зарагдаж буй маханд химийн бодис агуулагдж байгаа хэсгийг лабораторийн шинжилгээгээр хяналгүй үдийг хүрчээ. За энэ үйл манай аймагт 119.7 мянган мал өвлжилж байна. За үүний 15 орчим хувийг өндөр ашиг шимтэй мал эзэлдэг гэн. Тодорхойлбол малын үйлдвэр угсааны хувьд адуун сүргийг хурдны чиглэлээр үржүүлэх бодлого баримтлаж байна гэж Хүнсдэй аж ахуйн газрын дарга ярьлаа. За харин үхрийг сементал хар тарлан угсаагаар үржүүлж байгаа бол хонийг баяд барга за ямаг эртний хар үйлдвэрээр өсгөж үржүүлж байгаа юм байна. Өөрөөр хэлбэл тодорхой тооны малыг махны чиглэлээр өсгөн үржүүлж байна гэсэн үг. За хонийг бол одоо бараг ямааг болохоор одоо бас эрчмийн хар ямаагаар үржүүлэх ийм чиглэлийг бол одоо бариад явж байгаа. Тэгээд энэ оны бас үндсэн чиглэлд бол мал аж ахуйн талаар мал аж ахуйн үржүүлэл өгсөн ялангуяа хөрс өрхт бол анхаарч бас үндсэн чиглэлд бол туссан зүйлүүд бол байгаа. За манай аймгийн тухайд малын халдвар төвчний гаралт улсын дунджаас бага байдаг. За өнгөрсөн онд 161.8 мянган толгой малд халдвар төвчнөөс урьдчилан сэргийлэх вакцин тарьжээ. За вакцины нь амьтны бие махбодд үзүүлэх нөлөөлөл нь тодорхой хугацаанд оршдог. За энэ хугацаанд тухайн вакцины нэр төрлөөс хамаарат харилцсан адилгүй байдаг. Тиймээс тарьсан вакцины нөлөөлөл бүрэн арилаагүй байхад нь малыг махалж хүнсэнд хэргэлэх нь олон талын эрсдэлтэй. За өнөөдөр хүртэлх хугацаанд манай аймагт зарагдж буй мах махан бүтээгдэхүүнд антибиотик химийн бодис агуулагдж байгаа эсэхийг лабораторийн аргаар хяналт тавилгүй үдийг хүрчээ. Өөрөөр хэлбэл зөвхөн гарал үүслийн бичгийг үндэслэж энэ төрлийн хяналтыг хийдэг байсан гэн. За харин энэ онд багтаан худалдаалагдж буй мах махан бүтээгдэхүүнд антибиотик химийн бодис агуулагдж байгаа эсэхийг хянах лабораторитой олон химээ холбогдох албанд шалтнаа ярьлаа. За энэ бол хамгийн чухал асуулт. Юу гэхээр ер нь бол одоо хүнсний аюулгүй байдал нийгмийн эрүүл мэндийн тухайн асуудал бол энэ мал эмнэлгийн салбартаа салшгүй холбоотой явж байгаа. Тэгэхээр энэ мал эмнэлгийн салбарт одоо хэрэгжүүлж байгаа урьдчилан сэргийлэх болон эмчилэн сэргийлэх арга хэмжээний бэлтгэлүүд маань нэгдүгээрт био аюулгүй ажиллагааны маш одоо өндөр нөхцөл шаардаж үйлдвэрлэгддэг тэр үйлдвэрлэлийнхаа дагуу вакцины тарих хугацаа маань амьтны бие махбодд үзүүлж байгаа нөлөөллийнхээ хувьд бол тодорхой давтамж хугацаатай 14-21 одоо тэд ханаг гэсэн сүүг нь 3 ханаг, 7 ханаг, 14 ханаг гэсэн вакцины төсвөр төр өөр заавар зөвлөмжтэй аа л да. Тэгэхээр энэ хугацаа нь ер нь бол бид нар вакцины тарилга хийгдээд байгаа. Одоо яг 4, 5 дугаар сар, 6 дугаар сар, ялангуяа 7, 8 сард хэрэгжилж байгаа вакцины жуултын үе дээр бол тодорхой хүнсэнд хэрэгжилж байгаа бүтээгдэхүүнтэй бид нар хяналт тавих зорилгоор энэ жил Баян-Өндөр сумын засаг даргын хамгийн газартай хамтраад хүнсний аюулгүй байдлын зүлийн хүрээнд бид нар хэрэглэгчтэй одоо хүрсэн үйлчлэгийг хөргий гэдэг үгнээс хүнсэнд их одоо мал амьтны гаралтай бүтээгдэхүүнд байгаа антибиотик, пестицид, химийн бодисын үлдэгдлийг одоо үзэх лабораторийн тоног төхөөрөмж онцлогуудын асуудлыг ерөнхийдөө шийдвэрлээд байна. Энэ онд одоо бүх бүтээгдэхүүндээ шинжилгээ хийгээд ажиллана. За тиймээс үзэгч та бүхэн малын мах худалдаа авахдаа гарал үүслийн бичгийг нь шалгах хэрэгтэйг сануулъя. За учир нь таны худалдаа авч буй маханд вакцины тарилгын буюу антибиотик химийн бодисын үлдэгдэл агуулагдж байж болзошгүй юм. За тасрамд дүртгэд өнгөрсөн онд аймгийн хөдөө аж ахуйн салбарыг хөгжүүлэхэд 20 нэр төрлийн ажил хийхэд 29 сая орчим төгрөгийг зарцуулжээ. Хөтөлбөр үргэлжилж байна. За аймгийн хүүхэд залуучуудын театр уран бүтээлийн дээжсээ хүргэх хаслагдсан багт хурц ажиллах өнгөлтөө үнээр тоглох зорилгоор за ирэх сарын 2-ны өдрөөс эхлэн нээлттэй хаалганы өдрөө зохион байгуулах гэж байна. Аймгийн хүүхэд залуучуудын театр 4-р сард Орхон аймаг Баян-Өндөр сумын нийт багийн иргэддээ театрын үйл ажиллагаагаа сурталчилан таниулах хийж хэрэгжүүлсэн ажлаа хүргэх зорилготой нээлттэй хаалганы өдрийг зохион байгуулах гэж байна. Хүүхэд залуучуудын театрын нээлттэй хаалганы өдөр 2016 оны 4-р сарын 2-ноос 10-ны өдрүүдэд зохион байгуулагдана. Тодорхойлбол 4-р сарын 2-нд Говьл багийн Ившиглэн соёлын төв, 4-р сарын 3-нд Баян цагаан багийн соёлын төв, 4-р сарын 9-нд Баян-Өндөр соёлын төв, 4-р сарын 10-нд Жаргалан сумын соёлын төвд уран бүтээлийн дээж цолох аз жаргал хөсөө хүүхэлдэйн концерт тоглохоос гадна насан туршидтэй зориулсан үдшийн дуу хуртай цэнгүүнийг зохион явуулах гэж байна. Багуудын одоо настангууд болон хүүхдүүдэд тулж очиж одоо уран бүтээлийн болон өөрсдөө театрт сурчлах юм ажлыг хийнэ. Багуудад биднээс ер нь одоо хүүхэлдэйн уран бүтээлийг бас үзүүлнэ. Манай хүүхдүүд бол ерөөсөө ингэдэг шүү дээ. Зөвхөн хүүхдэд зориулагдсан байдаг гэж бодоод байгаа шүү.
тэр чинь биднес чинь олон төрөл жанр хийдэг учраас тэр чинь одоо насан туршид хүртэл үздэг байхгүй үзэл бүр гайхдаг ийм байдгийм үү ийм хийдэг биднес үздэг ш сони юм сайхан юм энэ бүхнийгээ биднес одоо үзүүлэн л гэсэн л ийм зорилго агуулдаг тий ер нь бол манай энэ нэгтэй хаалганы өдөр гэдэг бол манай театр өнгөрсөн хүнд ямар уран бүтээл хийв тийм ээ одоо энэ онд одоо ямар уран бүтээл хийх гэж байна одоо ямар юм хийгдэе явж байна цааш одоо ямар шинэ уран бүтээл юу хийх гэж байна одоо ингээд нэгсэн зүйл үзүүлэн танилцуулна гэсэн ийм л утгыг агуулдаг юм л да. Хуучин цагт урлаг соёлын баригад хөдөө орон нутагт хурж очдөг байсан үе байхгүй болсон ч өнөө үед ард иргэдтэй хурж очиж урлагаар үйлчилж байгаа нэг талдаа хуучныг санагдуулсан нөгөө талдаа шинэлэг үйл ажиллагаа болж байгаагийн зэрэгцээ Баяндөр сумын нийт багийн иргэдэд тэр дундаа зорилттой бүлгийн иргэдэд театраас тоглож тэр дундаа зорилттой бүлгийн үзэгчидтэй театраас тоглож байгаа сүүлийн үеийн театраас тоглож байгаа сүүлийн үеийн уран бүтээлийн дээдсээ хүргэх аслагдсан багийн иргэдэд урлаг соёлын үйлчилгээг хамгийн оройос толилуулах театраас сурталчлан таниулах зэрэг олон талын очил богдолтой гэдгийг хэлж байна. Тоглолт арга хэмжээний дундөр азтай үзэгчийг шалгуулж улсын драмын эрдмийн театрын үзүр үзэх эрхийн бичиг болон Mobicom-ийн нэгжийн урамшуулал хамтлагдуучдын цомгийг гардуулах зэргээр үзэгчтэй урамшуулах үйл ажиллагаа давхар явагдана. Түнчлэн хүүхэд залуучуудын театрын уран бүтээлчид 4-р сарын сүүлээр Хөвсгөл, Архангай зэрэг аймагуудаар аялан тоглолттой хийхээр төлөвлөжээ. Дараагийн мэдээ. За улсын хурлын гишүүн цог сод билэг нарт иргэд дүн тавилаа. За дээрх үйл ажиллагааг эвлэн мандуулах хүчний холбооноос зохион байгуулжээ. Завгүй үйл ажиллагааг эвлэн мандуулах хүчнээс зохион байгуулсан байна. За тус хүчнээс улсын хурлын гишүүдийн сонгогдсон тойрог тус бүрт очиж иргэдийн үнэлгээг авах үйл ажиллагааг зохион байгуулах гэнэ. За үүний эхнийх нь манай аймаг болж байна. За иргэдээ санал авахтаа манай аймагаас улсын хурлд сонгогдсон логин цог болон отгон билгийн сод билэг нарын нэрийг бичсэн хайрцгийг амрын талбарт байрлуулсан байлаа. За тухайн улс төрчийн нэр бичгдсэн хайрцагт иргэд хэрв сайн ажиллаж байгаа гэж үзэж байгаа бол цагаан за муу ажиллаж байна гэж үзвэл хар цаасыг хийх зарчмаар үнэлгээ өгч байлаа. За үүнд оролцсон иргэд дараах байр суурийг илэрхийлсэн. Хангалтгүй ажилласан гэж бодож байна. Энэ эрдэнэ орхон аймагт нэг күндийн үүдэнд үзүүлэх хартаа гэж юм хийгээх үү. Тэр хоёр бол тэрний орхон аймагт юм хийгээх гэж бодож байгаа. Тэр өөргөө муу илүүлсэн. Муу дүн тавих гэж бодож байна. Муу гэсэн үнэлгээ. Мэдхгүй ээ муу. Эх орно хөдөлгөхгүй байх. Эв түнжинтэй байх. Ард түмнэ амьдралын дээшлүүлэх. Шудраг байх хэвээр. Энэ л амгийн эхний ээлж энэ. Эв түнжингүй байна гэсэн мэдлэхгүй гэсэн үг шүү дээ. Эх урд гарч ирнэ гэдэг юу гэсэн үг вэ? Би өгсөн чи та нарын төлөө гэсэн үг бай. Энд бол тий өөр юм байна. Өрнөх хахтар мэдэн дарагдчих ихэн сонсогч юм мэдсэнгүй шүү дээ. Эх орноо дөрлөлдсөн л гэж бодож байна. Аюу толгой, таван толгой одоо яасан? Ягаад үн боос юм? Эх орлын гişүүд юу хийж байгаа юм бэ? Одоо юу хийсэн гэдэг дахин сонгогдох гэж байгаа юм бэ? Шад өөр юм сонгоход байна шүү. За энэ үйл ажиллагааг зохион байгуулсан эвлэн мандуулах хүчин нь одоогоос 3 сарын өмнө байгуулагдсан байна. За бүрэлдэхүүнд нь нийгэмд үйлчлэлдэг төрийн бус 10 орчим байгууллага багтжээ. За эвлэн мандуулах хүчнээс энэ сарын 22-нд нийслэл хотноо улсын хурлын өнгөрсөн 4 жилийн хугацаанд хийж хэрэгжүүлсэн ажилд дүн тавих үйл ажиллагааг зохион байгуулсан байна. За үүнд 900 гаруй хүн оролцож 90 гаруй хувь нь одоогийн улсын хурл муу ажиллаж байна гэсэн саналыг өгсөн гэж эвлэн мандуулах хүчний удирдах зөвлөлийн дарга ярьлаа. Энэ цуглааныга цуглаанаас гарсан шийдвэрээр бол цаашдаа улсын хурлын үйл ажиллагаа нэгдсэн үндэлт дүнтгэлд цаашлаад гишүүн бүрээр нь өөрөөр хэлбэл сонгогдсон тойрог бүрт нь очиж гишүүдэд бас тойргийнхаа сонгогчдоос саналыг авч энэ үндэлт дүнтгэл үйл ажиллагаагаа эхлэх гэж ярьсан. Тэгээд хамгийн анхны орон нутгад хийж байгаа энэ цуглааны үйл ажиллагаа бол манай Монгол улсын бүтээн байгуулалтын гол зүйл болсон бидний одоо баялагын өхөр хурхаа болсон эрдэмчүүдтэйг энэ үйл ажиллагааг бас дүн цэгнийа гэж үзээд бид нар энэ үйл ажиллагааг эхэлж байгаа. Тэгээд энэ ойрын өдрүүд бол бид маргааш дарханд үйл ажиллагаагаа явуулсан нөгөө төр сэлэнгэд тэгээд зүү хараад тэгээд ийм чиглэлээр үйл ажиллагаа явуулах юм аа. За энэ хуу улсын хурлын гишүүдэд олон нийтийн дүнг тавьснаар цаашид сонгох хэрэгтэй эсхийг зарлах юм байна. За өнөөдрийн санал асуулгад оролцсон иргэдийн дийлэнх нь манай аймгаас улсын хурлд сонгогдсон 2 гишүүнд муу гэсэн үнэлгээ өгч байгаа илэрхийлсэн. Зовчин сонгуульд өгсөн амлалтаа биелүүлээгүй дээр сонгогдсон цагаас хойш тойрогт ажиллаж иргэдийн санал бодлыг сонсоогүй хэрэгэн олон байсан.
гэсэн юм. За ганцхан жишээ дуртахад 2012 оны улсын хурлын сонгуулиар Монгол Ардын намаас нэр дэвшин сонгогдсон отгон билгийн сод билгэн шин орхон шин найдвар өрөөг дэвшүүлсэн. Тэрээр сонгуулийн үеэр иргэдэд Монгол хүний хөдөлмөрийн үнэлэмжийг дээшлүүлж дундаж орлоготой хэсгийг нэмэгдүүлнэ гэсэн амлалтыг өгч 2016 он гэхэд нэг хүнд ногдох дотоодын нийт бүтээгдэхүүнийг 12 мянган амрикт долларт хүргэн гэж байсан юм. За мөн газар тариалангийн экологийн цэвэр бүтээгдэхүүнээр өөрийн хэрэгцээг бүрэн хангаж экспортлогч орон болно хэмээн амлаж улсын хурлд сонгогдсон. Тайг одоо оргилцаг мэдээлэл хөтөлбөрийг үзэж байна. За хот хорондын нийтийн тээвэр үйлчилгээнд явж буй тээврийн хэрэгслүүдэд дайвар ачаа өгж явуулахад дурын үнэ хилж байгаа талаарх гомдол аймгийн авт тээврийн төвд цөөнгүй иржээ. Тиймээс энэ чиглэлд хяналт шалгалт зохион байгуулах ажлын хэсгийг байгуулсан байна. Иргэдэд хаа нэг тишээ ачаа тээш бичиг баримт гихчлэн олон зүйлсээ дайвараар өгч явуулах шаардлага тулгардаг. Харин иргэдийн дайвар эд зүйлсийг авч явж байгаа хот хорондын зорчигч тээвэрлэгчид хүссэн үнэ хэлэх хит үнэтэй байх. Иргэдийн өгч явуулсан дайврыг гэмтэх зэрэг зөрчлийг гаргаж иргэд олон нийтэд санал гомдол ирдгээ. Манай аймгийн тухай тухайчнаар тээвэр авц замын газраас 2014 онд дайвар ачаа тээвэрлэх бүх ашуудынгийн үйлчилгээг нэвтрүүлэх төсөл сонгон шалгуулж Элбэг Метал гэсэн компани шалгарч жил гарын хугацаанд үйл ажиллагаагаа явуулаад ажиллаа зогсоосон байдаг. Зарим одоогийн байдлаар манай аймагт дайвар ачааг тогтсон үнээр авч явна гэсэн албан ёсны журам байхгүй байгаа гэдгийг аймгийн хөгжлийн бодлогын хэлцээс мэдээлж байна. Түүнчлэн аймгийн авто тээврийн төвд дайвар ачааны үнийн асуудлаар санал гомдол иргэдээс ирж байгаа талбагдуулан энэ чиглэлд хяналт шалгалт хийн ажиллаж байгаа юм байна. Аймгийн төвөрлөрч мөн олон сүлжээс яг ачаа тээвэр нэг иргэний үнэ хэдэн төгрөг өөр дайвар авч явна гэсэн бол гарсан одоо дүрм журм юмуд бол байхгүй байгаа. Тэгэхээр энийг нэг зам дөрийн яамны дүрм жишг хүн тарифын нэг дүрм байгаа. Тэрэнд нэг харж агаад нэг тариф гаргаад нэг компаниар гүйцэтгүүлж ирсэн. Тэгэхээр бол сөрөг нөлөөлөлт их байгаад байгаа. Энэ таксинд явж байгаа нийтийн дээвэрт явж байгаа хүмүүс маань нөгөө компани үйл ажиллагаанд цаад учруулдаг нөгөө машины нэмэлтгүй гээд нэлээд үдсэн бараг хагасч ил. За дайвар очины талаас Архан аймаг болон зам тээврийн сайдын тушаалаар гарсан байдаг. 60-60 харьцаатай дайвар 20 кг хүртэл тээвэр ачааг хөндлөлбөргүй тээвэрлэнэ гэдэг. Бусдад тээвэр хэрэгсдэд бол хот орондын тээвэр гүйцэтгэж байгаа аж ахуй нэгж компанийн жолооч нар болохоор дурын үн хилж одоо нэг одоо дайвар авч ирж байгаа гэсэн гомдлоо тараа ирчихсэн. Би тэн дээр бас нэг хяналт тавьж ажиллаад ер нь гадар ажлын хэсэг байгууллагад ажиллаж эхэлж байгаа. Тэгээд автыг үндэсний төв дээрээс төвөөсөө бас нэг чиглэл аваад бид бас нэг саналлыг бас нэг автыг үндэсний төв дээрх ажил эхлээд явчихна. Аа тухайн одоо дайвар ачнаас хяналт тавьж ажиллаж байгаа гэхэд одоо тухайн иргэн хаарах юм уу эсвэл нэг бэртгэгч юм уу эсвэл нэг хөрөгчин төлдөгч юм уу нэг ангилан ачаа ачаа гэж байдаг тийм. Тэрийг бол одоо нэг нэг яралтай явуулахад тэрийг нэг жижиг тэрэгнэр болон хат орондоо авах туснууд өгч байгаа зүйл бэртгэж гинцсэн тийм асуудал манай дээр хэрсэн нэгийгэд байх. Энэ дагуу ингээд ажлын судалгаа явуулж бид энэ төр чаашдаг яаж ажиллах хэвээр ажлын төлөвөөр хагаад ажиллаж гэлсэн. Монгол шүүдэн компани Автэврийн төв хамтын ажиллагааны гэрээтэй ажилладаг байна. Энэ хүрээнд дайвар ачаа тээшиг Монгол шүүдэн компани зөөж тээвэрлэх үүргийг хүлээдэг байна. За иргэдийн хувьд цаг хугацаанаас шалтгаалan хот хоорондын жолооч нартаа үн тохирон ачаагаа өгч явуулдаг нь дийлэнх хувийг эзэлж байна. За цаашдаа энэ чиглэлд ажлын төлөвлөгөө гарган холбогдох саналыг Автэврийн үндэсний төвд хургуулж ажиллана гэдгийг аймгийн Автэврийн төвийн дарга Эрдэнэ Батар хэллээ. За манай аймгийн хүнс үйлдвэрлэлийн салбарт 70 орчим аж ахуй нэгж үйл ажиллагаа явуулж байна. За тэд өнгөрсөн онд нийтдээ 2.5 тэрбум гаруй төгрөгийн бүтээгдэхүүн үйлдвэрлэлжээ. За энэ нь нийт зах зээлийн хэрэгцээнийхээ 50-60% хангасан үзүүлэлт юм байна. За жил бүрийн 3 дугаар сард хүнсний аж ахуй салбарын баяр тохиодог. За манай аймагт хүнсний үйлдвэрлэл эрхлэгч 70 орчим аж ахуй нэгж байгуулга үйл ажиллагаа явуулдаг. За үүнээс 25 аж ахуй нэгж аймгийн хүнсчтэй холбооны гишүүнээр ажилладаг. За үүнд нийтдээ 300 гаруй хүн ажиллаж байна. Өнгөрсөн онд манай аймгийн хүнс үйлдвэрлэлийн салбар 1.2 тэрбум орчим төгрөгийн бүтээгдэхүүн үйлдвэрлэж зах зээлд нийлүүлсэн талаар аймгийн статистик хэлтсийн мэдээлэлд дурджээ. За дээр дурдсан буюу манай аймагт хүнсний бүтээгдэхүүн үйлдвэрлэж аж ахуй нэгжүүд зах зээлийн нийт хэрэгцээнийхээ 50-60% эзэлж байгааг нь за үлцэн хувийг нь гадаадын улсуудад болон бусад аймагт үйлдвэрлэгдсэн бүтээгдэхүүн эзэлж байгаа юм байна. Аймгийнхаа орон нутагт бол бас нэг 50-60% бол бас эслээд явж байгаа гэж үзэж байгаа.
Ер нь бол яг сүүлийн үед гадны зах зээл их орчиж байгаа шүү дээ. Энэ бол бас нэг 30% нь бол эзлээд байгаа гэдэг. Бид нэр зөвөр яг өөрсдийн практикаар л ингэж дүгнж байгаа. Яг албан ёсны судалгаа бол бид нэр одоо яг хийж байгаа. Яг хийгээд эхэлсэн явж байгаа. За тэгвэл өнөөдөр энэ салбарт ажиллаж буй мэрэгжилтнүүдээс үр бүтээлтэй ажилласан 40 гаруй хүнийг шагнаж урамшууллаа. За үүнээс хүнсүдэй аж ахуйн яамны хүндэт тэмдэг болон жуух бичгээр 21 хүн шагнууллаа. За шагналсан дэх баяртай байна. Тэгээд хүнсний салбарын шилдэг менежер шагналах шагнагдсан сэтгэл хөдлөл байна. Одоо хүнсний салбарт 8 дахь жилдээ ажиллаж байна. Орхон аймагт ирээ 5 жил болж байна. Эртмит компани захирлаа 5 дахь жилдээ ажиллаж байна. За манай хамт олон ихэнх хамт олон байгаа. Тэгээд энэ жил манай компани 5 дахь жилийнхоо тэмдэглэх байгаа. Тэгэхээр хамт олондоо бас баярлалаа. Би хүнсний салбарт 27 дахь жилдээ ажиллаж байгаа. А тэгээд салбарын төргийн ажилтнаа цол тэмдэг хүртсэндээ бас баяртай байна. Энэ амжилт бол миний дан ганц амжилт биш. Миний хамт олонны хүч хөдөлмөр шингэсэн амжилт байгаа учраас бас хамт олондоо хүнсдийн ажилтны баярын мэндийг хүргэе. Түүнээс гадна энэ онд манай аймгийн Ордо зан хош хязгаарлагдмал хариуцлагатай компани хүнсний манлайн үйлдвэрийн болцлыг хангаж шагналаа гарт авлаа. За ус цэгүр орчны шинжилгээний албанаас ирэх 4-р сарын цагуурын төлөв байдлын талаарх мэдээллийг бидэнд ирүүлсэн байна. Та бүхэн анхаарлаа хандуулно. За ерөнхийдөө одоо энэ орж байгаа зүйл өнөөдөртөө өнөө шөнөө цас орох төлөвтэй байгаа. А маргааш өдөртөө бол баг зэргийн цас орно. А агарын температурын хувьд бол өнөө маргааштай өмнөх өдрүүдээс нэлээд сэрүүлсэд шөнөө нэг 5-10 градус хөвтөн, өдөртөө 0-5 градус дулаан байх төлөвтэй. А цаашдаа ерөнхийдөө 5 хүртэл бол өдөртөө баг зэрэг дулаарад нэг өдөртөө нэг 5-10 градус дулаан, а шөнөө 3-8 градус хөвтөн байх төлөвтэй байгаа. Салхины хувьд ерөнхийдөө харьцангуй гайгүй 5-10 метр секунд, за төр зуур 12 метр секунд хүрч сэрүүлсэг төлөвтэй байгаа. Хурд нь сорох юм. Манайх ерөнхийдөө бол цаг агарын муудалтыг за нэг 7 хоногийн өмнө бол ерөнхийдөө харж байгаа. А тэгээд яг урчлан сэргэлэх мэдээ анхааруулга мэдээ бол нэг 3 хоногийн өмнөөс өгч эхэлдэг. А яг сэрэмжлүүлэх мэдээг бол 1 хоногийн өмнө өгдөг байна. Гэхдээ бол энэ процесс бол яг аюултай үзэглийн төвшөнд хүрэх процесс биш байна. 4-р сарын цаг агарын өрдчилсэн мэдээгээр агарын дундж температур олон жилийн дунджийн орчим, хурд ундас ихэнх нутагт олон жилийн дунджийн орчим морох төлөвтэй байна. Түүнчлэн 4-р сард уй уй хүчтэй цасан болон шороон шуурх шуурж, малын хариулах маллага болон төл хүлэн авахт хүндрэл учруулж болжгүйг анхааруулж байна. Мөн 1-р 10 хоногийн ихэнх болон сүүлж, 2-р 10 хоногийн дунд уй болон сүүлэр хүүтэрч шөнөө 6-11 градус хүүтэн, өдөртөө 1-6 градус дулаан байна. Сарын эцээр хүүтрэх болон 3-р 10 хоногийн дунд уйэр харьцангуй дулаарч шөнөө 2 градус хүүтнээс 3 градус дулаан, өдөртөө 15-20 градус дулаан байна. Бусад хугацаанд шөнөө 3-8 градус хүүтэн, өдөртөө 10-15 градус дулаан байна. Нэмж мэдээлэхэд аймгийн ус цагуур орчны шинжилгээний албан 2004 онд автомат станц тавьсан байдаг бөгөөд цагуур орчин шинжилгээний албанаас хэрэгжүүлж байгаа хөтөлбөрийн дагуу жил бүр шаарлалтаа багаж хэрэгслүүд автомат болон шинжлэгдэж байгаа гинэ. Оргил цаг мэдээллийн хөтөлбөр хэрэгтэй ашигтай мэдээлэл дуулгадаг бизнес мэдээгээр үргэлжлэх болно. Дэлхийн цэцэргүлэгч брэндүүдийн тавилгыг нэг дор өргөн сонголттойгоор худалдаалдаг Говьхангай мебель тавилгын сүлжээг дэлгүүр нь эрдэмтчүүдтэй зориулан онцгой хямралтай худалдаагаар бэлэг барьж байна. Тодорхойлбол шинээр орон сууц худалдан авсан авахар төлөвлөж байгаа хэрэглэгчдтэй зориулан тавилгын хямдарсан үнийн дүнгээс дахин 5-10% хямдруулан авах боломжийг олгож байна. Мөн буудангуудаа 10-40% онцгой хямдралыг зарлаад байна. А манай компанийн хувьд болохоор одоогийн байдлаар 3 сарын хувьд өндгөр онцгой том хямдрал зарласан байгаа. А энэ хямдрал нь ямар хүмүүс хамрагдах вэ гэхээр Монголын ард түмэд хийх нь хамрагдаж болно. А одоо ингээ байр зээлээр авж байгаа болон одоо хадталтаа давтан ч юм уу авч байгаа ингээд хүмүүстэй манайх 5-10% ямар ч бараг хямдарсан байсан, хямдраагүй байсан ч бараг 5-10% хямдралыг өгч байгаа. А мөн дээрэс нь гарын бэлэг өгч байгаа. А буудангийн хувьд болохоор манай хайгуу том хямдрал зарласан байгаа. Одоо онцгой хямдрал гээд 10-40%
хямдралыг одоо буудан дээр зарлж өгсөн байна. Аа манай компанийн хувьд болохоор онцлог даваа тална гэх юм бол буудангаа манайх өөрсдөө үйлдвэрлэдэг. Аа мөн Монгол гэрийн одоо бүх ижүрэн тавилгыг үйлдвэрлэдэг. Аа импортоор оруулж ирж байгаа бараа минь зөвхөн урдаас оруулж ирдэггүй олон улсах гэж явдаг. Тэрнгээрээ даваа талаагаа. Аа чанарын хувьд гэх юм бол манайх нэг сайн чанартай. Олон улсын одоо үзэсгэлэнгээ зайл чанартай, хямдхан те, аль болох чанартай хэрнэ, хямдхан гэсэн одоо баримтлж та бараагаа оруулж ирдгээ. Говь ханга мебел тавилгын сүлжээ дэлгүүр, классик, модерн тавилга, офис тавилга, хүүхдийн зочны өрөөний, галын, ундлагын өрөөний гих мэтчлэн 7-8 төрлийн тавилгыг хамгийн өргөн сонголттойгоор худалдаалдаг. Говь ханга мебелийн тухайд үндэсний үйлдвэрлэлийг хөгжүүлж, импортыг орлого бүтээгдэхүүн үйлдвэрлэх зорилгын хүрээнд буудангаа дотооддоо үйлдвэрлэдэг юм. Мөн дэлхийд тэргүүлэгч Гуанжу, Малай зэрэг Европ стандартын чанартай тавилгуудыг хэм дүнээр оруулж ирэн худалдаалдаг. Онцлон танилцуулахэд Говь ханга мебелийн буудангууд нь ор болдог, болдоггүй, өнгө загварын сонголттой, чанартай гихчлэн олон давуу талыг тань мэдрүүлэх болно. Та хүссэн буудангаа 10-40% онцгой хэм дүнээр авах боломжтой. Гадна талын бүрээснээс бусад бүх хитангад 2 жилийн баталгаа хугацааг өгдөг юм. Үзэгч та бүхэн хүссэн тавилга мөн хаан банкны лизингээр авах боломжтой. Дэлгэрэнгүй мэдээллийг 89-0408 дугаар утасаар лавлаарай. Чухал амжилт мэргэжлийн сургалтын төмөн 2008 оноос эхлэн тасралтгүй ажиллагаа явуулж ирсэн бөгөөд 2015 онд нийт 3,000 хүнийг мэргэжлийн сургалтанд суралцуулснаас 70-80% нь ажлын байранд үн төлбөргүй зуучдлан ажилтай орлоготой болсон байна. Үсчин гоо сайхан, мекап, шивээс, маникюр, педикюр, тогооч, оюун дисгүр, хүнд машин механизм, гар утас засвар, нярв нягтлан, цэцэрлэгийн туслах багш, компьютер график дизайн зэрэг сургалтууд явагдаж байгаа бөгөөд 2016 оноос талх нарийн боо, гагнуур хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл охин ажилтан бэлтгэх сургалтуудыг шинээр нэмж амжилттай явуулж байна. Нийгмийн хямралын эсрэг төр үдсгийн одоо бодлогыг одоо сурчлах, бодлогыг хэрэгжүүлэх үүднээс доор хаяж одоо бид 16 онд одоо 1,000 одоо суралцаа төгссөн хүнийг бол одоо ажилд оруулах ийм аян нүгэл өрнөсөн байгаа. За тоочин сургалтын маань сонгон суралцсанараа за өдөрт бол 4-5 төрлийн хоол хийдэг, сургалтаа төгсөхдөө одоо 60-70 төрлийн хоол хийж сурдаг байгаа. За үүнд одоо нийтийн олон чиглэлээр хоол зааж байна. Аз хоол, Европ хоол одоо гэх мэт чинь бид нар одоо бүх төрлөөр сургалтаа явуулдаг байгаа. Сургалтын маань давуу тал гэх юм бол одоо сургалтын төвөөс одоо материалын базар 100% хангадаг учраас сурагчд маань одоо маш их сэтгэл дүүрэн суралцдаг байгаа. Залуусынхаа зорилготой урхийн тулд чухал амжилт сургалтын төвийг зориг гэж суралцаарай гэж уриалмаар байна. За би энэ Өвөр Ханган аймгийн Харин сумаас ирж энэ чухал амжилтын нарийн бавны сууж байгаа. А би энэ сургалтын сурсанараа одоогийн байдлаар биалу, эклер, пицца, үрлээд гэх мэтэн бүтээн төв хийж сурж байна. Би энэ сурт төгсөөд сумдаа очиж жижиг цех байгуулж ажиллах зорилготой байгаа. Өсний сургалтын сурсанараа хүүхдүүд маань юу үзэхтэй вэ гэхээр өсний бүтцээс аа өсний гайжиг, ус угаах, тэжээлийн тос дүрхэх, эрэгтэй эмэгтэй тайралтууд, будаг тэжээлийн тос. За тэгээд нэмэлтээр бол мэдээж залгаа, голийн засалтууд, 3D бодлолтууд, дижитал хийм гих мэтчлэн өсчин хүн юу сурах ёстой тэр бүгдийг сураад төгсдөг байгаа. За ерөнхийдөө сургалтын давуу тал маань юу вэ гэхээр бааш тоног төхөөрөмжөөр бүрэн хангагддаг. За хүүхдүүд маань ерөнхийдөө бол яг хагас ганцаарчилсан хэлбэрээр эмэгтэй үс тайралт, эрэгтэй үс тайралт, шулуун хийм, буржуар хийм бол бүгдийн сурсан байгаа. Би маш олон сургалтуудаас чухал амжилтыг сонгосон байгаа. За суралцах хугацаанда ингээ маникюр, гэлэн хумус, шилэн хумус, гарын массаж, гэлэн бодол, петикюр зэрэг хичээлээ үзэж судлах бүрэн боломжтой байгаа. Мейкап болон перманент мейкап ангидаа эсэлт авч байна. Нүур бодлыг мэрэгжлийн хэмжээнд хийж сурхаас гадна хөмсг уруул, контурын шивээсийг хийж сурдаг байгаа. Гоо сайхны арс арчилгаа, арсаа хэрхэн онцлох, за тэгээд сормус суулгах, сормусны хийм, искра аппаратн дээр ажил сурах, за ингийн болон гоёлын бодол хичээлээд үзэж төгсдөг байгаа. За манай ангид суралцсанараа хүний биенээс хэмжээ авах, хэмжээ авдаг гэж эсвэр зөвхөн. За эсвэрээ хийжээч бас тэрийг ойнол гэсэн үг шүү дээ, тийм ээ. За манай төгсөж байгаа улсуудаас хамгийн дээд нь 10-15 бүтээл хийдэг, багтаа гэхэд 5 бүтээлээ хийдэг байна. Технологийн дагуу суралцдагаараа давуу талтай. Санхүүгийн тайлангууд, мөн датврын тайлангууд, өвөн датрууд, нийгмийн даатгалын тайлан, хувь хүний орлогын албан датврын тайлан, аж ахуйн нэгжийн орлогын албан датврын тайлангууд, нэмэн өртгийн тайлангуудыг бол гаргаж хэмээр бол илгээжүүл сурах юм аа.
газар шарааны арилга барилга байгуулалт жуулуурхад бол манай бүх төрлийн машин механизмуд ажилладаг учраас тэр төрлийн операторууд бол маш их шаардлагатай байдаг. Багш маань бидэнтэй сайн тулч харьцдаг болохоор ер нь хичээлүүдэд гай ойлгож чадаа. Машины бүтэц зохион байгуулалт, ажиллагаа, за тухайн үед ингээ ямар ажиллагаатай байдгийг дотоод бүтцийн талаар ерөнхийдөө үзэн мөн хөдөлмөр хамгаал аюулгүй ажиллагаа талаас. Хөдөлмөр аюулгүй ажиллагааны сургалт бол нэгдээсээ хөдөлмөрийн аюулгүй ажиллагааны одоо хууль тогтоомжууд тэгээд үйлдвэрт одоо осол болсон үед осолд орсон одоо хүнд анхны одоо тусам зүйлэг одоо ослоос үржил сэргийлэх тэгээд хөдөлмөр аюулгүй ажиллагааны одоо сэтгэлийн талаар үзэж сурах ёстой. За манай компьютер графикийн сургалт маань Photoshop, Corel, InDesign гэсэн 3 програмыг бүрэн төгс сурч гарна. Онлайн хувьд бол одоо элементүүдээ одоо үзэхээс гадна схем уншиж сурна. Дадлагын хувьд бол бүх төрлийн гар утсыг заадлах, огсрох, гагнуурын алхаар яаж ажиллах, үлээдэг алхаар яаж ажиллах гэх мэт бүх төрлийн хичээлүүд ордог байгаа. Манай сургалтын төвд 30% хөнгөлтөөр сурах бүрэн болцоо танах байна. Манай сургалтын төвийг одоо мэрэгжил эзэмшээд бидээр одоо ажлын байрны зөвслүүд ажилтаа олгохтой болох сайхан бололцоо та бүхэнд байна. Та бүхнийг цохол амт сургалтын төвд хүрч байна. Манай хаягийн Байнгул дүүргийн 1-р салбар 3-р 4-р хороолол Хуучнаар Ас хүүхдийн хөтөлбөрийн замын урд Косо төвийн 3 давхар. 2-р салбар Багшин дэдийн замын урд UDH төвийн 9 давхар. 3-р салбар Сансрын Ондрон Плазагийн 4 давхарт 405 тоо. Оргил цаг мэдээлэлд би 21 цагийн дугаар өнөөдөр буюу 3-р сарын 31-ний өдөр Эрдэнтед Торхон аймагт болж өнгөрсөн үйл явдлаас онцлон та бүхэнд үзүүллээ. Хөтөлбөрийн турш бидэнтэй хамт байсан танд баярлалаа. Та бүхэн сайхан амраарай. Баяр та үзэгчдээ.